Сайхан сонгуульд оролцох хүсэлтэй сонгуулийн ерөнхий хороонд намууд өгч байна. Улс төрийн намуудын хүсэлтийг өнөөдөр 24 цаг хүртэл авах ёстой. Өнөөдөр Монгол Ардын Нам энэ сонгуульд нэр дэвшигчээ өрсөлдүүлэхээр бүртгүүллээ. Хинтээ аймгийн 42 дугаар тойргийн нөхөн сонгуул өнөөдрийн байдлаар оролцох хүсэлтэд илэрхийлсэн 8 нам байна. Монгол Ардын намын хувьд баг хурлаараа нөхөн сонгуульд оролцох хэсгийг шийдвэрлээд сонгуулийн ерөнхий хороонд өнөөдөр бүртгүүллээ. Энэ асуудлаар өчтөр Монгол Ардын намын ээлжид 2 дугаар баг хурл оролдож Монгол Ардын нам Хинтээ аймагт болох 42 дугаар тойргийн нөхөн сонгуульд Монгол Ардын нам оролцох зүйтэй гэсэн шийдвэр гаргасан. Тийм учраас манай 2 дугаар баг хурлыг даргалсан ингэвч дараа төрөгөөд төлөвчөөд энэ одоо холбогдох хууль заасан бичиг баримтуудаа сонгуулийн ерөнхий хороонд өнөөдөр өглөө. За Монгол Ардын нам орчсон нам Монгол Ардын хувьсгалт нам дэлхийн монголчууд нам хөдөлмөрийн үндэсний нам үнэн ба зөв нам гэсэн намууд бол материалаа өгсөн байна. За зон олны нам Монголын үндэсний орчсон нам гэсэн намууд бол материал нь бас бичиг баримт бүрдэл жоохон дутуу учраас бол өнөөдөртөө хугацаанаас өмнө авчрахаар бол буцсан байх жишээтэй. Сонгуулийн ерөнхий хороо бүртгүүлсэн нам эвслийн бичиг баримтыг нэгтлээд нөхөн сонгуульд оролцох хэсэг шийдвэрийг гаргана. Шийдвэрийг хуулийн дагуу 5 хоногт багтаах ёстой. За энэ 7 хоногт багтаад шийдвэр гарах тухай сонгуулийн ерөнхий хорооноос мэдээлж байна.